Сайн уу? За, манай хэд одоо ингээд хүнд ачаануудаа машин руу оруулаад тэгээ өөрсдөө хөнгөн хөнгөрөөд явж байна гэж. За, одоо автобустай аялах юм шүү. Ямар вэ? Гоё. Өчигдөр ямар байсан? Гоё. Өчигдөр хүүхдийн баяраар. За, манай хоёр шинэ охин байна. За, өнөөдөр тэгээд юу болж байгаа вэ? Нээлттэй чи. Өнөөдөр нээлттэй хичээл болж байна. Тэгээ хаана болох вэ? Уулмар юу? Уулан дээр хичээл орно. Хүү, гоё нөө. Гоё. Агаар амсах нь шүү. Агаар салхи амсаал. Ядарч гин үү? Айгүй нөө. Халууцах байна. Халууцах. Ямар вэ? Гоё нөө. Гоё нөө. Ядарч гин үү? Үгүй. Анх удаа очиж гин үү? Тий. Ямар вэ? Гоё. Ядарч гин үү? Үгүй. Анх удаа юу? Тий. Гоё нөө. Гоё нөө. Ийм хоол гэж бодсон уу? Тий. Багш, ядарч гин үү? Яна, яна. Ядарч гин үү, багш? Гүү штэ, би ч ерөөсөө ядардгүй, юм толгойн нэгчүүчээр ерөөсөө ядардгүй байхгүй юу? Олоолаа гоё нөө. Гоё штэ, амар гоё юм. Агаар одоо энэ орчин мөрч аюу гоё юм. Мод ногоос нь суулсан уулын гараагүй бүр амар гоё ногоос нь дээш гараад ирэнгүүт агаар бүр шал өөр бүр аюу гоё юм чинь. Хэддэг удаа харж байгаа лээ. Тоогоо алдсан баха. Аа, нас нэг 10 10 10 одоо гарын 10 уран багтаар нэг гарсан баха. Ер нь дандаа энэ хатхан даал гардаг байсан. За, нэг гарын 10 уран багтаа одоо хөлийн 10 уруулга орох гал явж байна. А, энэ газар ч их гоё. За, энэ ямар гоё гоё. Үгүй штэ, би анх удаа. Энд ах Анх удаа шүү. Анх удаа. агаад гоё нөө. Гоё. За. Манай эндээс өөр хөтлөж хийгээдсэн тий? За, хөтлөж хийгээд. Баяр. Ядарч гэнэ үү? Гоё нөө. Гоё нөө. Сэтгэлэл ирээ. Гоё. Ойлгосноор л. За, хасагдаарай. За, анхааралтай байх хэрэгтэй шээ. За, тэндээс эхлэе. Аа. За, тэндээс эхлэе. Гурлаа ирсэн. Яа, та гоё нөө. Аа. Гурлаа ирсэн. Хоёулаа ирсэн. Гурлаа ирсэн. За. За. Гэл гүйж ороорой. Аа! Нөө, энэ дээр. Чи Үгүй яа, шуу шуугаараа л үлдэн штэ. Галт төмөр гинэ. За. Гүүрэ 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 гүүрэ. Галтуу биш той байна. За. Ялч хүнийг илүү гараа үлдэж байгаа зү. За, одоо ямар нэг юм хэлээрэ. Байшин гэж бол. За, байшин. Шуунууд нь үлдээрэй байранда. Чи шууж олж болно штэ. Тий. Аа. Яа, дэмүжээ чи. За. Той нэг. Энэ шуу алгаа, энэ шуу орж ир. Оруулчлаа штэ. Анууд Тэмүүжиндөө дигэрээ содмон сайн мэдшөө. Эдитус. Гурил тавьж өгөн заяа. За тэр ингээд одоо гүдрэн дээр зурсан байгаа гурлаа цааш нь дамжуулна. Одоо жишээлбэл энэ оюун төгсөн ингээ гурил тавьсан байгаа шүү дээ. Гурлаа цааш нь дамжууллаа. Одоо байран барьжээ. Цааш нь дамжуулаа. Хамгийн сүүлийн хүнд дамжуулаад Би нэг хэлсэн шүү дээ манайхаа. За инээгүй инээгүй болсон шүү. Дараа авахгүй шүү дээ. Холгоонод ирж инээсэн шүү. Оо, мундаг. За энэ би ялгаад байлаа. Одоо ойлгосноо. За башнаа дүүрэж өгч байгаа шүү бүгд. За бүгд адилхан дүүрэж өгч байгаа шүү. Тийм шүү. За. 1 2 3 2 Оо, за мундаг. Туршлагатай шүү дээ. Энэ хоёрын багийн сайн ойлцсон шүү. Энэ алах сахад байна. Энэ жоох юм байна. За, за ямар байна? Гоё нөө. Өмнө нь ийм тоглоом тоглож байгаагүй. Тэгээд яг анх удаа тоглож байна. Тэгээд амар олон гоё гоё тоглож байна. Тэгээд яг гоё нэг тийм халуун чиглэн гоё. За. За сэтгэл ямар байна? Амар гоё. Тэгээд хоолой агуулгаар бүр гоё. За. За манай цалмуу ямар байна? Сая гурил болсон уу? Гоё. Тэгээ я я юу болсон? Өө гоёсоо. Тэгээд хожигдсон ч гоё нөө. Гоё нөө. За. За анар ямар байна? Арайт муухай юу вэ? Хожигдоод байна уу? Хожигдож байгаа хэцүү сэтгэл санаа унаад наа. Гэхдээ зүгээрээ те. Хожино. Хожиж шүү дээ. За манай гигэнэ гигэнэ яасан? Гээгүй. Гайгүй юу. Түрүүн толгон дээр яасан? Э бараг нүүр л хамгийн ихгүй болсон. Гурил болсон. Хүчлээ байсан уу? Хүчлээс. За. За энд өөр хэм байна? Манайхнаас. За манай Эрхэн баяр. За ямар байна? Гоё нөө. За сэтгэл агаарт гарчнэ. Агаар амьсгалаа гоё л. Уулан дээр хичээл харах юм байна. Гоё. Бараг амралт болчих юм шүү. Тийм. За өөр Өөр одоо гоё. Унтмаар. өсөж гин үү? Гүү. Гайгүй. Гайгүй юу? За за. За өсөж байгаа хүн байна уу? Сая өсөж гин гэдгсэн ээ. За сэтгэл ямар байна? Гоё нөө. Энэ зугаатай л. Түүтэйг ярьсан байгаа тий? Тийм. За. Аа, ер нь бол хичээлийн нэг өдөр гэхээс л бараг амралт болчихлоо шүү дээ. Тий, сэтгэл ямар байна? Оюу. Хэд хоног амралтын өдрүүдээс зав гарахгүй, агаас гарахгүйсэн. Харин сайхан агаас гарчихлаа. Далмаар нь. Тийм тийм. За за. За. Сайн байна уу? За. Хэр байна? Гоё. Сэтгэгдэл. Сэтгэл бүр ингээл яг найш хэрэгтэй айгу халууцлаа. Тэгсэн одоо даарч эхэлж байна. Ер нь бол мод налаад унтчмаар байна. Агаарт цохиулаад ам шүү. За ямар байна? Сэтгэл ямар байна? Гоё наа. Өөр. Машин дайнцад бол ямар байна? Шинэ найзуудтай болоод бас гоё наа. Гоё нөө. Сэтгэл ямар байна? Гоё. За гоёос өөр гоё дэлгэрэнгүй. Гүр сэтгэл гараг гоё нөө. Өөр нэг ч гараг. За хүүхдүүд нь ямар байна? Гоё. Жохо хов бацъя. Муухай ааштай хүүтэй нөө. Байхгүй бүгд л гоё нөө. Ямар санагч юм гэр бүл шиг байна уу? Юм чинь жохо юм ярина да. Юу ярих вэ? За дэлгэрэнгүй юм ярина. Хүүхдүүд дандаа ганцхан үгээр яриад байна. Сайн байцгаана үзэгчтэй. Тэгээд өнөөдөр манай найз намайг дуудаад би ингээд одоо хөтлөгч ирээ явчих. Та камераа би хөтлөв. Тэгээ. За тэгээд. Ер нь бол би ширнэ гэж юусе бодоогүй байсан. Тэгээд яг Гинти юм боллоо. Гинти юм болоо тэгээд ирсэн. Тэгээд ирээд бол хүчтэй байлаа. Тэгээд саяны гурилны тоглоом дээр яриа бодоогүй. Манай хожил байсан. Уг нэгнэх дээр байсан тий. Манай хож байсан. Дааж хожигчлаа. За одоо хожигдоод яах хэсэг бас мэдэхгүй л. За. За яриа аваарай. Намайгаас За намайг ингээд өнөөдрийн талаар товч болсон үйл явдлын талаар ярьж. Өнөөдөр айгүй гоё юм. Тэгээд бид хэд ингээд уулзаад ингээд иржсэн байхгүй юу? Иржсэн байхгүй юу гэдэг байхгүй. Тэгээд ингээд би энэ хэдтэй ингээд хамт явж исэн чи тэмүүч сая Би төөрөөд өөрөө тэгээ би ардаас нь очиж авсан. Тэгээд бид хоёр тоглоомноос хоцроод гэтээ яг яг амжиж ирсэн л дээ. Тэгээд одоо очтой гоё наа. Уг нь та нар их пост харсан бол бид нартай санал болох байлаа. Аа болох байлаа. Тэгээ харж ич та нар. За одоо манай тоглож байна. за хоёрын төгс. энд юу болж байгаа вэ? Ер нь эхнээс нь тайлбарлах. Зин наатын нээлттэй идэл болж байна. Амар гоё цэвэр агаартай бөөндөө ингээд амар яг нэг гэр бүл шиг байж байгаа. Тэгээ тоглоомнууд зохиогоод сая холигдсон. Гэхдээ зүгээр дараа нь очив. Манай багийнхан амар мундаг байсан сая. Тэ баярлалаа. Дараагийн юм. За одоо ач. За эндээс их байлаа. За сэтгэлээ ганцаач. Өнөөдөр ямар шиг байна? Сэтгэл жоох зэрэг юм байна. Дээрээс бас гоё юм. Гоё хүчтэй шүү дээ. Янз бүрийн тоглоом. Ойр ингэж агаар сэлэн бооцоо руу гараад гоё юм. Нээлттэй хичээлийг яаж үзмэ? Нөө найзын даа байж байгаа. Манай найз тэгээ сайн артын сургалтын сууд тэгээд найзтай хамт bijсэн чинь андаа чи энэ сайн артын нээлттэй өдөрлөгт явж 6 сарын 2-нд болно шүү дээ. Тэгэл за нэг яваад үздэг юм уу ямар байд юм бол гэж сонирхоод тэгэл танилцал явж байна. Одоо болох ч байгаа тоглоом дээр хэр итгэлтэй байна? Яаж чадах вэ? Одоо тэгэл яаж иж байгаа л ялдаг л баг та. Ялна шүү дээ. За баярлалаа. Яаж үзэн дээ тий. Хоёул хийгэнэ гэсэн. Ингийн хатсан. За. Энэ сэтгэлээ болцсон өнөөдөр хэрэг. Ой танихгүй ч гэсэн хамт явж байгаа айгүй гоё юм. Би чи хинтээ ирэх юм? Цоомор дээрсэн. Тий. Сэтгэлтэй өнөөдөр хэрэг байна. Амар гоё наа. Одоо тийм бороо орох гол юм. Тэнгэр зэлэмж шаш. Гайгүй гоё наа. Тэдээ тэдээ зэлэмж байна. Аа тийм шүү дээ. Би нэг нэг их ингээд гараад байдаг болохоор амар гоё наа. Гараа тоглоод гоё гоё тоглооны санаач оллоо. Зугаатай наа. Өстой гоё юм. Тэгээд одоо нэг тоглоом тоглох чинь. Аа би ч маань аяа сангч юм. За багштай тайлбарлаад өгье. За энэ бол хоёр багийн хамгийн ихний өмнөний хүн чихрээ бүгдийн цаадах судлаа. Өөрөөсөө нөгөө хүнээс аваад ирсэн цаг саваад хийж байна. За тийм бол хамгийн хоёр баг хамгийн хоёр очиж тагсан шүү дээ. За тэгээд ингэж ингэж сүйчлээд хамгийн түрүүнд хийсэн баг нь ялаад хамгийн сүүлд үзсэн баг нь хожигдсон. Байж зантаа тэнтэй. За манай хэд ингэ хоолж байна. Хоолж байна. За манай анар такондынхан хувцыг өмссөн байна. Сайн уу? За манай анарын найз нь ингээд цэнгэр бүстэй байгаа. Хэдэн оноос хойш өмсөн бэ? 23 оны 2 сараас хойш. Аа за за. Тэг ингээд бүс нь ингээд юугаараа өнгөөрөө нэмэгдээд байт юм уу те? Цол шиг. Тий. Аа зөв зөв зөв. Хамгийн бага нь цагаан тэгээд шар ногоон цэнхэр улаан алаг насан турш бол шууд хараана. Аа. Насан туршиг бол алгана. А тэгвэл анар одоо шарыг авсан юм шүү Тий. дээ. Ногооныг аваад тэгжээ цэнхэр болох юм шүү Тий. дээ. Тэр чинь хоёр төвшин дээгүүр юм байна тий. Аа за за за. Тэгээ анар бол анхлан суралцагч байгаа тий. Бондогийн одоо зураг авах болж байгаа. Тэгэхээр тэмцээнд орох хэлээ авч байгаа гэсэн. Аа зөв зөв зөв. Мондог байна шүү дээ. Сайн байна. хамгийн анх цагаан бүстэй тэмцээнд орсон. Оо за за. Ингээд надад догоо гараад. Догоо гараад ёо. Аа Ээ яг авчихсан юм. Хатан шүү. Өө арай өгчсөн. За За төмөснүүд ээ. Ямар хөөргөн төмөснүүд вэ? Би чихэрлэг төмс байна. Аа зөв. Мондог байж тээ. Эрхэн баяр өнөөдөр сурж байгаа гэсэн. Чихэрлэг төмс аа. За бороо орж байна. Бороо орж байна. Тэндээ бороо яах нь үгүй хараад ямташ доошлээ заяа. Бүгд зүнхээ өрөө тоолохоо За бороо ороод бид нар тэгээд доошлж байна. Бороо ороод доошлохоор боллоо. Тэгээд хэдүүлээ нэг сарвч марвч олоод бас мафти те сарвч олдвол. За манайха баяртай. Хоорондоо Facebook-ийн найзууд олоорой. Баяртай. Баяртай. За ер нь vlog ны төгсгөл ирж байна. Тэгээд сүүлийн үгээ яа. Зөндөө юм байна ёстой бохоо да. Яасан гэж ялхан төрчлээ. Халгаан төрсөн үү? За ямар вэ? Гоё нөө. Амрах сая зүгээр тоглож ийн гэснээ зүгээр халгаан дөрөв. Тэгээд сая 60 үйл тарангуутлаа миний тэжээвэр ялаагаад идүүлсэн. Тэжээвэр ялаа. Шараад өгсөн. Аа тийм үү. Би өнөөдөр өглөө энд уйдсан байсан. Уйдсан байсан юм аа. Наа гоё. За дурсамжтай байж таа. Аха, айгуу гоё. Ер нь дуулан дээр гэж явах бодол байгаа тий. Өөрийгөө нээх бодол байна. Энэ дээр илүү гоё танилцсаа тий. За. Ямар вэ? Гоёсан. Тэгээд зөндөө олон үзсэн. Тэгээд зөндөө гоё юм болсон. Дараа нь ингээд уйлаад гарчихсан байсан. Ингээд л байсан. Тэгээд ингээд гарчихсан. Сая ярих гэсэн. Яхаа эзэгсэн. Тэгээд тэгээд тушаа ингээд гарсан. Дуулан дээр нь синартай цаашаа явна гэж бодож байгаа. Бодож байгаа гоё л энэ. Тэгээд яваад үзэх. Дахиад vlog уулзч магадгүй тий. Манай юуны YouTube бууцны. Вау. Тэгээд яваагүй гоё юм. Синартай хүн дайрд уулзаагүй. Уулзаагүй баг. Жил болсон. Тэгээд анх удаа синартай хүн байж. Араас гараад. Багшаасаа ярилцлага аваагүй байгаа юм шүү дээ. Ерөөсөө. Би сая багш харагдахгүй байна. Хамгийн жижиг нь. Яг л нөгөө нэг арьс марсан амрах нь үр мөрөө бодоагүй ирсэн байна. Тэгээд хүүхдүүдээс ялгахгүй харж байгаа. Өнөөдөр аяа гоё ялаа. Зөндөө олон хүүхдүүдийг юу вэ? Хориулаа яваа шүү дээ тий. 20 хүртэл. Ингэж явлаа. Тэгээд аяа гоё байсан. Бороо орчлоо. Бороо орчлоо. Гэтэ аягүй гоё намц. Ингээ халуун бол амгаар амсалтай байсан учраас бороо мороо хамаагүй да. Тэгээд одоо бүгдээрээ ингээд буруу чи гоё юм. Тэгээд өнөөдөр ингээд цаг зав зарцуулаад ирсэн хүүхдүүдэд маш их баярлалаа. За. Баярлалаа шүү.